Сайн байцгаана уу? Та бүхэн MJL радиогоос мэдчилж байна. За ингээд өнөөдөр юун төрөнд бүгдээрээ MJL radio.com сайтад хэрхэн бүртгүүлэх вэ? Мөн хэрхэн нэвтрэх вэ гэдгийг та бүхэнд зааж өгье. MJL radio.com сайт маань нүүр хэсэгтээ 3 да янзаар за нэвтрэх хэсэг бүрдсэн. За энд одоо нэвтрэх хэсэг маань нэг хэсэг байна. За энд та бүхэн манай өөрсдийн ID, нууц үгээ хийгээд нэвтрэх боломжтойгоос гадна мөн сошиалор нэвтрэх бүрэн боломжтой байгаа. Сошиал гэдэгт нь Facebook, Twitter, Naver, Katok, Google Plus гих мэт байгаа. За мөн дээд хэсэгт бас нэвтрэх хэсэг байршиж өгсөн байгаа. Та бүхэн маань энэ хэсгээс мөн нэвтрэх бүрэн боломжтой байна. За мөн CNC буюу сошиалор нэвтрэх гэдэг хэсгээр мөн нэвтрэх боломжтой байгаа. За тэгвэл MJL радиод нэвтрэх гэж яриад байна тийм ээ. Нэвтрэх гэдэг маань та MJL radio.com сайтын гишүүн болно гэсэн үг юм шүү. Ингээд бүгдээрээ MJL radio.com сайтынхаа гишүүн болцгоё. Нэг тэргүүнд бүгдээрээ Facebook-ээр хэрхэн гишүүн болох вэ? Facebook аккаунтаараа. За ингээд Facebook login гэдгээр дарчиж байна. За тэгэнгүүт та MJL radio.com сайтад одоо өөрийнхөө профайлыг илгээх үү гэсэн юм. За би зөвшөөрч байна. За миний профайлаас одоо гар утсаараа бүртгүүлсэн байсан учраас Facebook дээр email-ээр та баталгаажуулаа өөрийнхөө аккаунтыг гэсэн байна. За тэгэхээр би энд одоо шууд Gmail аккаунтаа оруулж байна тийм ээ. Ингээд login. Окей гэж баталгаажуулчих. За ингэнгүүт итгэвчлэх email жаргал mjlradio@gmail.com руу илгээсэн гэсэн байна. Ингээд бүгд тэрэ Gmail рүү орох шаардлагатай байна. Gmail руу одоо баталгаажуулах email илгээсэн учраас за тэр баталгаажуулах линкээрээ бүгдээрээ нэвтэрч байна. Оо энд хүрээд ирсэн байна шүү дээ, тийм ээ. За яваад орнгууд за миний email дээр бүртгэл маань хүрээд ирсэн байна. Явж орлоо. Итгэвчлэх линкэн дээр дараад за таны бүртгэл амжилттай итгэвчлээ гэсэн байна. Окей. За дахиад сайтынхаа нүүр хэсгээс Facebook аккаунтаараа нэвтэрнэ гэсэн. За би нэвтэрсэн байна. За нэвтрэнгүүд гишүүний мэдээлэлээ дүнгийн шинхэн гишүүд маань бол бас сайн нэгтэлж гараарэ. За миний ID маань T3106R гэдэг ID надад өгч байгаа юм байна. За миний email хаяг бүртгэгдсэн байна. За энд миний одоо хүйс за эрэхтэй гэдгээр солонгосоор бүртгэгдсэн утасны дугаар байхгүй тийм ээ. За тэгвэл бүгдээрээ нэг тэргүнд он сар өдрөө оруулъя. Он сар өдрөө оруулах нэ. За он сар өдрөө оруулдаг учраас бас миний одоо хэрэг гишүүний мэдээлэл дээр бас харагдчих байгаа. За эрэхтэй. За утасны дугаар радиогийн солонгост байрлаж байгаа утасны дугаарыг оруулъя. За яагаад утасны дугаар оруулаад байна гэхээр за MJL radio.com сайтыг цааштай хэрэглээд за зах мөн худалдааны хэсгүүдийг хэрэглэхэд миний бүртгэл бол 100% байх ёстой гэдгийг эрхэм гишүүд манаас анхаараарэ. За ингээд миний бүртгэл болчлаа. Бүртгэл маань боллоо гэдэг маань эрхэм гишүүд та бүхэн манаас энэ бүртгэлийг өөрсдөө нэгтлээд харах хэрэгтэй. За нүүр утас руу шилж. За нүүр утас руугаа шилжээд оронгод би бол бүртгэгдсэн байна. За мөн гишүүний мэдээллийн хэсэгт бас нэг одоо бүгдээ эргээд оръё. За гишүүний мэдээлэл. За энд хаягдал буюу миний бичсэн одоо постуудын одоо хайсан хэсэг байгаа. За мөн хадгалагдсан пост гэж юм тийм ээ. За энэ маань MJL radio.com сайтанд пост хийхэд за буюу бичлэг оруулахад та бүхэн маань бас хадгалсан зүйлс маань бол харагдаж байгаа юм байна. За бичсэн пост. За бичсэн пост гэдэг маань бол таны MJL radio.com сайтанд мөн бичсэн байдлыг бичсэн өөрийн постуудыг харуулах нэ. За энд нэвтэрсэн байдал гэсэн юм байна. Байдлууд маань энэ доор орж ирж байна тийм ээ. За ийм IP-наас ингэж нэвтэрсэн байна. 2016 оны 1 сарын 6-ны өдөр нэвтэрсэн байна гэж дотоод харагдаж байна. За буцаагаад гишүүнийхээ хэсэг рүү ороод за энд бол point түүх буюу миний дансны одоо хуулга явагдаж байгаа гэсэн үг.
За энд миний дансны хуулга буюу сошиалор нэвтрэхэд 10 одоо минимум өгч байна гэсэн байна. За сошиал менежер гэж байна. За энэ сошиал менежер гэдэг маань та бусад сошиал аккаунтуудаа холбох бүрэн боломжтой. За энд би Facebook-аар холбогдсон байгаа. За тэгвэл үргэлжлүүлээд Google-аа холбочих дахор тийм ээ холбох гэдгийг дараад. За энд амжилтгүй болсон байна. Уучлаарай би холбох биш оруулах гэдгийг дарах хэрэгтэй юм байна. За энэ аккаунтыг сонгоод үргэлжлүүлээд. За ингээд миний одоо Facebook, Google аккаунт хоёр маань mjlradio.com сайтанд бол бүрэн холбогдсон байна. За ингээд өнөөдрийнхээ хичээлийг энэ үргээд дуусгая. Анхаарал тавьсан танд баярлалаа.